Kakut the Greek! Some shunk and upshik bosom. You malakta. Marta nadha. Legium Harsinta. Oh!
Chapna! Chapna! お急ぎください。待たせてしまったな。助かりました。ですが他の仲間は誰一人。どこで捕まった？アザモの東の海岸の四つ辻で漁師がいつも使ってる道です。近づくでないぞ。始末は任せよ。
Бидний хотоос агнахаар шийдэж, ахиж харамбус одоо далнаа зэрэг. How in here? To get on. Ямар нэг юм харуул. Энэ тархгүй бай. Хэрхэн байгаа юу? Юм алгаа. Босад энэ бид. Дараа мосч чадахгүй. Ой, өнөөгөө чи хардаа. Энэ үхчихжээ. Ямар нэг юм харуул. Уцээ, ямар тааш бэлэн байгаарэ. Дараа мулч чадахгүй. Ой, өнөөгөө чи хардаа. Очиж бари. Тэнд байна. Арчин. Бич ба. Ah!
Twink. Hanoi. Zantaki!